Монголын өглөө Монголын радиогоос эхэлдэг. Монголын үндэсний олон нийтийн радио 85 жил. Монголын радио бол монголчуудынхаа ихэл үнэмшил болж ирсэн маш чухал бол сэргсэл гэж би ойлгодог. Радиогоо сонсоо тэрнээсээ уран зориг авах нь бол бидний ажилд бол асар их хөөр нэмэр оруулдаг. 85 жилийн түүхтэй Монголын радиода баярын мэнд хүргэе. Монголын үндэсний олон нийтийн радио 85 жил.